Осы іште бұқтым. Затыл, инуэте осы іш орары. Оу, қарар өзі. Тихонько потом. Хатский интернет зуру в тебе. Ю? Хатский интернет зуру в тебе. Че? Ой, Европа сервер Пено. Пено, сосчина. Пено, сосчина. А, це. Сосчина. Сосчина. Ай, речь о чанках кодал, сол. Сосчина чанках. Thank you.
Тэр орч ирээч. Орч болохгүй шүү. Яг хараа. Энэ мэт явуулсан. Явуулсан, явуулсан. Аа. Бана, одоо яаж? Арай ч амарч байна. Одоо явуулж байгаа ч. За. Итүү юм ба. Яс мэнэ. Итүү юм ба гэдэг. Дугуурлаа авчрах юм болохгүй нэ. Шүү батай маяг гэдэг чи ороод байна. За чи өөр ганцаар туслаа тоглож байгаа юм шүү. Си воркшоп гэдэг. Хм. What's a workshop гэдэг юу? А, чи миний стрим гацаад байгаа сөрөгтэй байна. Тэний учраг болоод. Insert and see the cliff. Accept гэдэг орнгоолохгүй байна. Юу патра ахад яваад үзвэр. Чи инватив гэдэг. Зүгээр join гэдэг болчих. Тэгвэл нэрэн дээр нь дараа join гэдэг. Join бас юу вэ? Саралтсан байна. Яаж юм? Аа за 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 би олчлаа. Одоо яаж вэ? А тэрвээ олчихсан байна тийм. Аа за. Европын сервер дээр MF гэдэг. За, join хийлээ. Сейчас пойдем на стол.
ороод үлдчихэж байгаа юм уу? Ийм хурдтай ч болохгүй. Рот отчуя. Фурчинсэн. За би контроллер төрхөх гол тийш. Би кей бендинг биш. Энэ юу юм Америк дээр төрчих юм уу? Опи энэ зүйл хачиж. Оо ачгүй. Би дэлгэр ажиллаж байна. Би What the fuck camera? RPG орж ирэл алж шүүд. Аа. Дээд нь бүх хагийн багц хоолд үзсэн. Энэ жолоо. Би яаж нэг юм хийх вэ? Би зөвхөн зөвхөн зөвхөн. Би зөвхөн. Энэ хүн чинь нөгөө микроны жоо багцтай. Бид бустинг багцдаг ч. Багцгаа. Аха. Бустинг багцд юм яа гэвэл тэгвэл чиний ярианыс л хойлч яриа амьд хэвчтэй. За за. Тэ бид би өөрөө ч чичиг дүү. За тэг. Сайн хийсэн юм байс. Аптар ч 2 3 ороод ирсэн шүү. Одоо яаж вэ? Одоо зүгээр. Миний хойлоо босож ирч байна. Оо. Юу ч босож ирч. Миний AirPod-ны чихвчэн үгүй юу нэг. Бүртэг болчихсон. Хэрэг бүр пат орулчихлаа. Онголж болж байна уу? Үгүй. Бүр фриз хийчихсэн.
Ёо, что-то... Сейчас же откроем дверь. Отстал. New magazine. О, респаун хитился. Ну, ты уехал. А, нигасын тэл. Сервайвал ойлгол. Би өөр чекпоинтер тал гэж утсан. Нэг л хэсэгтэй. Танас вэ? Йой! Модон дундас. Парасыз чин, отом чин, зам дэрэй. Йоо, сухо гриво чин. Парасы ботов стыд. Oh, sorry. I just keep battling this again. I'm loading. What is that? I'm charged. Yo, what's new? How many of them are there? Let's see what's going on. Би ч зачим навчлаа. Хоёр ачим навчлаа. Гурыг. Аа тийм ээ. Цаа хийлэр. Үл би гар. Урчирэл бүтгэж байна. Энэ хөр гарнаты татчих үзсэн шүү дээ. Ой, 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 ой. Чочо. Юм үтэй таа болтоо. Миний пик карта. Я мог раз здесь зацепить. Ванзу взрыть нас. Ой, ты ум ты ты. Йо, арпичи дальцы. Ханду, я на ему пойду. Ну, что там, да, чама, чама, сонсож байгаа шүү.
Не сарчинси. Что? О, сколько? Ой-ой-ой. Ничего, хайр хору. Да, на что походишь? Ирно, ты, Итер, Итер. Ухуй, ты чуть чего? А, ладно, ты чего еще? Ика, CFF. ПКСЛФ? Я кам толстого не знаю. Ты? Оля. Нам так Нам так Нам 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 Чего, Арчина? Оскол нахуй, зимой. Хак, хак, хак. Ааа! Смолчишь. Ты вот эти мультики с тобой же. Вот он плакал. Вот это чё. Уин, бандер арчич. Зимой. Я так. Ты он бот арчич. Там бот арчич. Вот это всё усыплять сейчас. Дальше надо туда что. Ямар зүү юм бэ? Үгүй яваад л ийм оо. Чек фейл хий чи. Тэгээд дараа нь чек хий. Хот яат юм уу? Хутуу мутгар юм уу? Буумуугаараа зөгт юм уу? Хотлож болно. Гэтэ хутаа бүтэхгүй дээ. О, арт, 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 Гүй одоогайгүй. Тэв. Нэ хийх юм. Зүгээр тардлалтай амар ирж чам. Өөртөө критиш болдгоо мэхтэй. Хардкор. Чекпоинт. Тэр аа энэ ч 8 удаа болчихжээ. Эвис. 7-8-0-0 Тэш арч Энэ айгүй амшиг Энэ
Сэрүүн мессеж нь уншлаа. Сэрүүнээс ээ? Сэрүүн мессеж нь уншлаа энэ лоудинг скринд. Оо, харсангүй. Эхэлсэн үү? За, эхэлчихлээ. Байпад суппрессор ч байна. За чи юу хийж ин да? Ангара. Баста. Мистер Модит. За. Да, Степро, зүү буруу зүү. Уу, гуруулын гад сони юм гэрэлцэн гонгт байна. Гонгт байх шин. Одоо зүгээр болчихно. Үчиг Америк дээр тавиад энэ тийш үү? Үгүй ээ, би тийм Юром Роб хүч ялахгүй байгаа шүү дээ. Хамгийн гайгүй төс энэ тийгэл аваад байгаа шүү дээ. Тийм үү? Ийм хөтөл амар болчихсон. Оо, и Степрэш дондгүй мэс. Тэр браузераас харцаад хамгийн бага энэ нэр мөрөн пинк дээр баг. Тийч чин дандаа дүүрэн байна. Бид нэг нь ер нь юм хэлэхгүй. Хоёр үг. Чекпоинт. Юу ч биш юм шиг. Тийч анаа дайпиг нь явах. Юу гэр юулчээ? Системэр юулчээ? Консол руу коннект хийхлээр партигаар орж юм болов. Үгүй бас явуулчих. Ортом шүү. Авахгүй нэ. Авахгүй. Коннект хийх юм авахгүй нэ. Чи яах вэ? А, пассворд дүн. Үгүй ээ, бас пассворд хийгээд авах юм уу? Эй шарт. Хатдаг ч юм уу? Гүй. Мэ. Гэмт буруу бичээ. За. Хязгаарлахгүй. За. Аагад уцаа өдр. Атруу join хийчихгүй би энэ сервер руу орчлоо. Харин би ч гэсэн join нэгэд орч чинь харсан чинь. Checkpoint ashes, destroy them. You'll disorganize them and help thin them out. Honk good at it. Checkpoint here, that's sorry. Emos are single. Checkpoint the hardcore server. Mind that you see.
Мини пик 400 гэнэ үү? Бүх Wi-Fi, бүх утаснуудаа энд байгаа гэж байна. Хашиг өгөөд орчихо. Эн чекпоинт дээр орчихлоо энэ шорхон. За тийг. Хүнтэй, за, гайгүй л. 2 үнтэй. А, зүгүр, миний пинг өтө яаж байгаа юм бэ? Арай яагаад байгаа юм бэ? Юу ч татахгүй юм. Бага тэнд чи. Ку төрөн таацсан. Ганц шиш өрчөхгүй. Уу! Бараг аруулсан. Аа тэр. Оссон баг. Амгийн төрөл зүггүй жараад барыг хориулаа зогсчих. Яг төрсөн байдлаа. Хүлээж байгаадаа явахгүй бол орохгүй болтгүй. Алхаж чинь амгичтай болж шиг юм. Зүг. Roger. We have a hostage at Bravo.
Nice, we just took Bravo. No, it has gone just again. Defend the objective, there's an incoming counterattack. хараал идэг. Бас бодол. What the fuck? Hey, cover me, I'm reloading. Oh man, I just missed the run out of this. Имбио. Итгэж сай цанхаар модчихсан юм уу? Аа. Йоо. Таны үгүн. Түсгээл. Манад мэдхгүй хаана юу болсон гэдэг. Хаанаас болсон намайг болсон мэдхгүй. Яч 400 хэвчтэй энэ нэр арай л арахгүй юу? 200 голоод идэг байсан ч одоо бүр 400 ч ихээс тэгсэн юм шиг. Хоёр ямар нийт? Би моби нийттэй. Моби. Аа, тооёр моби болохоор тэгээд байгаа юм болоо. Моби нийт ч угаасаа юу идэх вэ? Шийдэн нийтээс өөр идэх шүү дээ. Харин энэ дэс магадгүй. Ава каунтер атак хийсэн юм байна. Оо, утаа ирэхлэх болчихтой. Хин утаа шийдэж байна. Яй. Ууи. Чи яасан бэ? Тэгээ. Өшиний ард байсан тэгээд алдчих. Яа. Баах юм. Аптас ихтэй. Алдчих харж байна арч. Нэрэ амархан байна уу юу?
Бичгэр нь бол амар юм да. Та нар ад интер дээр гайгүй бингтэй байна уу юу? Юу нхаас их гайгүй бингтэй шүү дээ. Аа, тэгэхээр 80 мэг, 80 мэгтэй үү? Астер тийм. Астер шүүлэх болов уу, тэ? 70-аас 120 орнд л байсан шүү дээ. Гоё. Би одоо угаасаа миний интернет 20 хитэнд билээ. Угаасаа хугацаа дуусчихж байгаа шүү дээ. Мобинеттэй болооч. Харин мобинеттэй үлчтэй үү шүү дээ. Бас нөгөө нэг цагаан сар магаар сар хямдрал нэмэр байгаа юм. Оцож явдаг юм яа. Мобилит дээр тийм байх юм шиг. Аль хоосчлаа л юм байна. Би жилээр нь бол хэзээ л хэзээ тавьчихна. Тий. Йоо. Аа, хоосон. Йоо, яа, хатас гараад тхий. Чи яг миний хоон тэглэж байна. Ой, кинах. Дөрөнгөө мэдтэн үнти юу яриад? Оо, хажуунаас бол. Йоо, за болио бил. Карма, бэ. Нуса бүгдээр өгсөн манай манай багийнхан одоо хот дөө. Тэт яц 200 төг бигдэр тоглоё гэхүү. Чи өөртөө нүсээр болохгүй. Браузерас айжгаа. Тааштай чуулсан. Баруун бас юм. Хардгүй юм ааш юм би. Харин сонсохгүй юм уу? Хац сонсохгүй. За за авчих шиг болсон. Одоо counter attack гэдэг хүлээ. Оо counter attack. Get ready, looks like a counter attack. Find cover. Ой, юу? Сервер ах га гарцсан уу те? Тий. Наш ороо гэрэл үү. За. Би өөртөө нэг хамгийн сүлд ганц та хамгийн сүлд зээ тоглосон. Тэрнийш тоглоогүй биш. Өрөөс бүхрийц гэж юм те. Дээр үд мөнгөнтэй нэг тоглоод үзтээ. We just take it alpha. I'm on the move. This area is a gap. Counterattack incoming. They're moving towards the entire head of north. Set support to alpha quick. Иши орчор та нарын пинг нисээд энэ тий. Хоёр цаг нэгайгүй тоглочихсон шин. 400-оос л тий. Тэр 200-тай пингүүд пингтэй язруулж хаана орох вэ? Ганд шиг л юу юм хэлсэн шууд байх шүү. Зүгээр л гонцоо тоглочихно. Ата тийм нөлөөлтгүй ингэж. Нөлөөлтгүй чиг геймер таа. Зүгээр л тоо. Пим бол зүгээр л тоо. Шүшгүй бол таншаад өгөхгүй юм шиг. Хүмүүс
Баранца, баранца. Ну та юрч чиг үзтээ. Тач. Мэдээд л та. Айгаад энэ гач. Анас гарч ирсэн юм байна. Хтууд их битээ уралтаа. Чи зүүн талдаа дээд хоёр дахь нэг юм харагдаж байна шүү. Тэн дээр яа. Үгүй ээ. Амдар бараг дүр таа. Дүгэд байгаа юм бижи. Чи хэрэг цааш хэрцэн. Би снайпер авсан чинь нэрэн сунгарчлаа. Гацаа гэлт. Чаас. Энэ респлай хийх гэж юм наа. Бенган. Оролцох на counter attack. Шинэ ондгүй. Эй, чи шидчихсэрэг. Riz? We're taking Charlie now! Heads up! New mag in! Rossair is going to rest. Oh, where is the team? What the hell is it? Oh, it's you, Ansar, it's the one that's the one. Time shift, time shift. Fuck, insurgents are inbound, check your weapon! I'm going to drop this. Ха-ха-ха! Я-а-а! Зараа секунд уу? Зараа секунд дэс чихэлхэттэй. Яг тэгж хэлвэл тэгэлгүй шүү. Аа тий. Яг жинкс юм. Би чи юу нэсө болтгоо. За за. Alright, good work guys. Тэгвэл. Тэгээд одоо өстө чи.
맞아. 어! 아무도 못 죽이. 아래 있어. 나 아무도 못 죽이. 어 빌라 덕트래. 없고. 쉣. 오 이브 오늘은 접수해도 없지 뭐. 오 지사고 인비. 너가 해, 너가 해. 너로 맞추는 이 말도 할 텐데. 니네 이게 성과. 네. 혹시 인스타 실수 없으신 줄 알고 있어. 어비 볼건데. 오. 잘한 거 같아. 요. 리스트 주시다. 저 비 나한테 덕수 주실 진 사고 좀 할. 이스트 Keyboard дээр товч болгоноор баг юм уу чи үлдчихтэй. Йоо. Суух баг 6 эсвэл 7 ар. Антон хат гэсэн. Би бүр яг л онож буудаад ах юм. Тэгээд үхээл ах юм. Тэгээд би өөрөө ерөөсө хийгээг ого. Йо, за унчлаа, унчлаа. Хүүе, карма яагаад ганцхан килдэг үү гэж байна. Манай эс тарын оноос буудаалах юм ер нь хийх аргагүй маа. Муу гот мэдчихэж байгаа юм. Бодж байгаа юм. We're taking box truck.
цаашид өсчихөв. Амжилттай байна. Ах я ямар удаа авсан тий? Хайртай. Such realist. Watch war. Wow. Power дээр юм байна. Аромны 7 item шиг ярагч юм уу? Гүүрэн дээр салфич бол. Хитлээч бисэн. Йоо. Яган талал явагдаж байгаа юм байна. Үтээр. Уул нь нэлээ ололоо зөвсчихсэн. Яа, сүүлийн гэрээ хийчихлээ шин. Achievement easy. За одоо ч таалан харж харчихлаа. Зүгээр л харчих. Fork report. Suppress why. Frag. Incendiary. I'm reloading.
Интернет дээр үү? Интернет дээр. За. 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 Саганд. Яг чинь дөрөнгө амжилт юм аа. Юпитгүй л дөрөнгө амжилт юм аа. Энэ Ой. Намаг одоо тэгээ манаа хүн буудаад алчлаа гэж. Энэ тохиолдолд байна ба. Yes sir. Яна алдчихлаа. Үтгийг утчих. Энэ скоп байгу юу юу гэж. Гаранти байж нарч юм шүү. Наач шатаж байна. MVP. Юун зүхтэй юм. Андаа тэр. Дээс формат чинь. Оо, формат чинь зүг болох зэрэг хэлбэр ш. Фонгош 19 алтсан ч ахшиг амдэрлэггүй юм би. Thank you.
Доктора, доктора, доктора. Оу! Да. Шатарч ирсэн аа. Яа, за. Энэ бүтэн юм чи бүтэн шатарч юм байх шүү. Консой. Энэ сэрэл юм байх. Ой, чот яггүй буутгах гэж байна. Really nigga. Это он. Или сурт байхгүй. Тэнис. Атра байгаа бууга. Буугас л. Харин тэг. Дахиад юм. Хэцүү. Дөөв зай, get the light. Амар олно. Юу барал мангар олно. Хүний хэсэг жарын мөрөгчгийн. Reloading!
Йо, ямар утгач их ядраа. Double kill. Так шин дэр баг. Дүгүр дүгүр дүгүр. Ага дот жидлэлгүй дээ манц гэсэн. Харин тийм ээ. Саарх бол. RPG орлонгоос болох байгаа. Гурал байхгүй. Энэ үг юу? Яг уусаа. Чи сорон комбек хийж шүү 25. Бизм бом. Хоёр X. Yeah. Come on. Look, just the next thing we need to do. Ой, шууд RPG хийж ш. Ятраган галт авчих. Галт нь шалах уу? Утаа тохоор гал нэрвдэх юм уу? Бо яг энд галт авчих. Биш гарах уу? Эй, тайч. Ой, битгий юм үзээд л та, жоочгоо. Хөөш. Паунд. Ой, жоочгоо. Битгий юм үзээд. Би удлаа яриад аваад дэр, уцаа аваад дэр. Зүгүүл аваад дэрээ агаан харай. Айлав нааш ир, уцаа аваад дэр. Хөө бити хөө чи на утсан аваад дэртэй. Чи гутлаа яриад байгаарай. Тэ юм үтчих үтээг үтээг. Хатте пин багцсан байж чинь. Аа шууд багц. Гутлаа утсан аваад тэгэхэр фингэн багцсан уу? Тэнг үгүй гүйлгэж байгаа. Яаж вэ? Юу юу ачи ит багцсан. Хоёр багцгийг хийдэж өгдөө. Мэдгүй. Зүгээр л хэлсэн шин.
чи маргалч. Аим гоо. Ой. Чи зур нэми ташаа. Сама амир хам. Fucking up, did you? What are you doing? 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 Энэ хөрхий гэнг банк тус. Энд дандаа энд үхэх юм тий. Залхдаг юм байна. Одоо ахаал гэнг банк. Тэгээд утаа их юм дуртай юм. Яг л ямар юу гэж скоп байна. Магаар тэрхэн скоп. Юу чи гэж затралтай талбай нэрчээ. Дэл гарцаа зүр суугаад. Юу туу. Ин цааш гад юу гээд. Оо, юу гээ. Оцрон. Оо. Оцрон. Яс кармагаас ирэлмэй. Мин нэйдүүдийг авахгүй юм. Яаж ачлах вэ? No sir. Эх гэж наачих. Вот их эх гэж хэл. Хитэр хатчих. Оо, эсэнд жав байсан юм байна. Бас байсан юм аа. Энд чи зөв кармаас тийм. Баян. Юу гэдэг юм бэ? Оо, тэр юм уу? Оо, юу вэ? Дайсан биш юм уу? Тэр хилээд. Яг арас дагаж хүүч юм уу гэж дагаж яваа шээ. Оо, яа, хой уу лээ.
Одоо ганд шууч харчих. Хадрааш ялсан шүү одоо. Эе мартта. Нат шилжиж. Тэр. Болсон бас. За болсон. Устаагүй. Ямаа. Устаагүй. Устаагүй навш. Амар гэсэн үг шүү. Зуулаа контр ч байсан юм шүү. Мана васт гэж хэчи. Мана васт. Харин л. Мана васт. Миний үргэлж чивж чад аварчаад их юм аа. Мөсөх юм бичээд юм байна. Сирэг ээ. Энэ ер нь яагаад Оо. Оо. Хамгийн сүүлд үлдсэн. Хамгийн сүүлд үлдсэн гэх нэ айгүй хэрэг. Тэгээд гээч бодсоч байгаа л. Яг нэг л бацох. Аа, нэг. Чим харж байна уу? Бүрэх чирхээр юм. Sorry. Ут чинь. Чит болчихгүй л тий. Ганц л юм зайдаг болчихсон. Чи өөрөө бодчихсан аюултай. Гуру очиж шин шалгасан. Юу чирхгүй. Гранат. Ан бат юу чирх. Ох шидэт нөө. Флаг шидэт нөө хараал. Ух.
Бинтэнд хэл хэлчихлээ. Савчсан сүхэн дэсчлээ. Хаш. Алтсан ба. Аваа байсаач. Нас нь боллоо. Я. Оо, хайх гэж байгаа ингээ багтаа тавчих. Аймар утуд л Heads up, incendiary out. I'm using an incendiary. I'm loading a new magazine. Thanks, mate. Thank you. Чимэн ортод үзсэн. Thank you. Enjoy your report. Сука бидва. Хотлоо өөрийг нь жоохон гүйтгэх гэдэг нь алдчихж байгаа. Утаа утаачих. Ингиш дээрээд байгаа. Я ямар санд юм уу? Thank you.
India. Ну гоорч ч боож өгсөй. Бод айцсан. Тэнгэр нэ. Би штэ дээрэж. Чё, ничего. Ничего. Хитэлээ төрчих боллоо. Ну давай, ещё вместе. Болоо төрчих. Да-да, сука, ебан. Оу, шит. Ёрт, хиа писан бе. Би. Прости меня, печь. Чё? Давай, я трахи руч. Тихо, тихо не сергини. А, тля, тля. Чи яча карот болсон. Йо. Юу гэсэн ч үгүй. Үгүй ээ. Окей, лоудинг. Сооч. Сооч. Нэтүүдтэй хийж байгаа репорт. Чи ма контрга тоглох гээд уулаад гэж байна. Such an easy game, wow! Big orange. Бах юм тажиг юм далаа юм аа. Тэсний. Авчиж ич чи яах вэ? Өөрөө. Тажиг үүсчих юм уу? Мэм. Чи над хайж байгаа болохоос. Ну тос. Шинж бод. Өчигдээ юм гэж шинж мөнгөс гэдэг байна. Үгүй ч чи шууд унтсан. Майлаад гараа. Майлаад гараа. Майлаад гараа. Майлаад гараа. Oh,
이제 뭐 진짜 뭔가 착하죠. На куда спешите? Ой. Ой, мама. Кармод хашаач яваад байгаа юм. Итгэхгүй би хаана яваад байгаа юм бэ? Оо чи бүр дивиж инцвч дээ. Наас тавч хэвчээ. Паркаут яаж гац чи дээ. Дээ, ошиг по. Дүрс иш гэдэр. What the fuck? Оо чи бүр эхэлдэ очицсан юм шин. Би энэ дүрсэн. Just a kilo, nice. They're persistent, aren't they? Oh my god. Чи кармог явчихсан яг харэ. Хань. Эй. Най зоом. Спектр гэсэн юм алах уу? Чөлөөтэй зөөл байна. Тарлахгүй байгаа юм аа. Yo, easy. Тур хийж байгаа л ячим. Oh, fuck.
Оо, ямар ацуд тайминг дөхч. Эх, энэс хэрэг бичлээ. Чекти болгоно. Майк. Эм майк хүртлэг чектер. Шууд ихнэ. Ари. Окей, we just got mic. Сэш, юу? Катер так юм. Using it incendiary. Минут 30 секунд гэж. Тагтах юм байна л да. Бот санаа үзсэн. Чинь яваа болчихлоо. Найс. Иш чад карма тавь тавч. Яа. Итог юм бичтээ. Ой. Ноу лайф. Get the side. Okay. Thank you.